Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороноос байгуулагдсан мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуулийн хэрэгжилттэй танилцаж цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар санал дүгнэлт шийдвэрийн төсөл боловсруулж тус байнгын хороонд танилцуулах үүрэг бүхий ажлын хэсгээс мэрэгжлийн боловсрол сургалтын үндэсний зөвлөлийн хинтэ уулзлаа. Мэрэгжлийн боловсрол сургалтын үндэсний зөвлөлийн дэд дарга Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал Ганбаатар уулзалтын эхэнд хийсэн танилцуулгадан мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хууль хэрэгжснээр чадамжид суурилсан мэрэгжлийн боловсролын сургалт болон үндэсний зөвлөлийн тогтолцоог бий болгосон талаар мөн мэрэгжлийн боловсролыг дэмжих төрийн дэмжлэг бодлогын талаар түүнчлэн үндэсний зөвлөл яаж байгуулагддаг, ямар чиг үүрэгтэй ажилдаг, үйл ажиллагаагаа хэрхэн явуулдаг талаар мэдээлэл өглөө. Танилцуулгатай холбогдуулан улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Саран Чимэг, улсын хурлын гишүүн ажлын хэсгийн гишүүн Ган Тулагнаар үг хэлж байр сууриан илэрхийлв. Мөн мэрэгжлийн боловсрол сургалтын үндэсний зөвлөлийн дэд дарга Ганбаатар, зөвлөлийн гишүүн мэрэгжлийн боловсрол сургалтын үндэсний ассоциацийн тэргүүн Мишигжв, барилгачдын холбооны ерөнхийлөгч Батбаатар нар саналаа хэлж ажлын хэсэг байнгын хорооны ажлын албаны хантай санал солилцсон юм а.